2016 оны шилдэг татвар төлөгчдийг шалгаруулж шагнал гардууллаа. Улсын хэмжээнд нийт 99 татвар төлөгч аж ахуйн нэгжийг шилдэг татвар төлөгчөөр тодруулсан байна. Жил бүрийн 5 дугаар сарын 2 дахь 7 хоногийг татвар төлөгчийн өдрүүд болгон 18 дахь жилдээ тэмдэглэж байна. За, энэ жил эх орны хөгжлийг бүтээгч эрхэм татвар төлөгч танд баярлалаа. Уриан дор 2016 онд аж ахуйн нэгж байгууллагуудаа манлайлан татвараа цаг хугацаанд нь төлсөн 99 шилдэг татвар төлөгч аж ахуйн нэгжийг тодруулан урамшуулсан юм а. Баяр хүргэе. Цахилгаан дулаан үйлдвэрлэл үйлдвэр санхүүгийн төлөвлөгөөг 100% биелүүлж ажилласан байгаа. За, үүний үр дүнд улсын төсөвт төлрүүлэх татвараа ч өмнө амжилттай төлсөн байгаа. 20 нийт 24.8 тэрбум төгрөгийг төвлөрүүлсэн. За, бид нар татвараа бол цаг хугацаанд нь төлж ажиллаж ирсэн. Номын холдинг компани охин компани болох Номин Риэлтор компани 2012 оноос Номин холдинг компаниас тусгаарлаж үйл ажиллагаагаа үл хөдлөхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ манай компанийн хувьд үүсгэн байгуулагдсанаас хойш жил бүр шилдэг татвар төлөгчөөр шалгардаг. Тэгээ бидний хувьд бол сүүлийн Номин холдинг группийн групп компаниуд сүүлийн 3 жилийн хугацаанд 100 тэрбум гаруй төгрөгийн татвар шимтгэлийг төрийн улсын төсөвт төвлөрүүлсэн байгаа. МИГ даатгал компани бол Монголын дадлан зах зээл дээр тэргүүлэгч компани тооцогдож явдаг. Тэгээ бид нар бол одоо төрийн өмнө хүлээсэн татвар барамжаа цаг хугацаанд нь үнэн зөвөөр тодорхойлж төлж хэвшсэн байгаа. Тэгээ энэний маань одоо үнэлж бид нарт энэ жил одоо шилдэг татвар төлөгчөөр шалгаруулсан байх аа гэж бодож байна. Тэгэхээр МИГ даатгал компани бол татвар шимтгэлээр нийтдээ улсын төсөвт тэрбум орчим төгрөг төлдөг. Үүнээс одоо яг хүн амын орлогын албан татвар, ашигын татвараар нийтдээ 500 сая төгрөг төлдөг ийм компани байна. Манай компанийн хувьд бол 2003 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа. За, тэгээд бидний хувьд бол хэвлэл мэдээллийн салбар, үл хөдлөх хөрөнгийн зууч болон одоо сүүлийн үед зочид буудлын салбар руу бас орж байгаа. За, тэгээд бид нар одоо иргэнийхээ үүргийг хүлээгээд, аж ахуйн нэгжийнхээ хувьд бас үүргээ хүлээгээд, улсдаа бас хуулийнхаа дагуу татвараа төлөөд ингээ явж байгаа. Нийтдээ одоо компанийн хувьд бол 100-аад ажилчинтай, ажилчдынхаа бас нийгмийн даатгалыг цаг тухайд нь төлөөд ингээд улсдаа хувь нэмрээ оруулаад явж байгаа. Энэ үүргээ маань бас үнэлж бид нарыг бас шилдэг татвар төлөгч болж шалгаруулсан Чингэлтэй дүүргийн бас татвар хэлцтэй баярлалаа гэж энэ завшаанд хэлмээр байна. За, 2016 оны шилдэг татвар төлөгчдийг төлсөн татварын хэмжээ, татвараа хугацаанд нь төлсөн тайлан, шинээр бий болгосон ажлын байрны тоо, татварын боловсролыг дээшлүүлсэн байдал зэрэг үндсэн үзүүлэлтүүдийг харгалзан шалгаруулсан байна. Найруулагч Сэнгэтдоржийн шинэ уран.